Үлдэдмаа 3 настайдаа өвчний улмаас 100% сонсголын бэрхшээлтэй болжээ. Тэрээр 4 хүүхэдтэй, түүнийг анхны хүүхдээ тээж байх үед өөрөөрөө төрөх бүрэн боломжтой гэж байсан ч сонсголын бэрхшээлтэй болохоор эмч нартай ярилцаж ойлголцож чадахгүй гэх шалтгаанаар кесар хагалгаагаар төрүүлж байсан байна. Энэ цагаас хойш тэрээр хүүхдүүдээ хагалгаагаар төрүүлэхээс өөр сонголтгүй болж ижээ. Энэ мэт сонсголын бэрхшээлтэй иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахд олон саад тулгардаг байна. Сонсголын бэрхшээлтэй иргэд мэс засал хийлгэх, эмэгтэйчүүдэд үзүүлэхэд гээд эмнэлгийн тусламж үйлчилгээ авахд алхам тутамд хүндрэл үүсдэг. Эмнэлгүүдэд хэлмэрч байхгүй учраас миний хувьд охиныгоо дагуулж явахаас өөр аргагүй байдаг. Гэтэл охин маань носонд хүрээгүй учраас эмнэлгийн нэр томьёог ойлгохгүйгээс эхлээд эмчтэй харилцаад хүндрэл үүсдэг. Хэлмэрчтэй эмнэлэг ер нь л байдаггүй. Иймээс эмнэлгүүдийг хэлмэрчтэй болгоход улс бодлогоор анхаарах хэрэгтэй юм. Энэ бол сонсголын бэрхшээлтэй бүх иргэнд тулгардаг бэрхшээл. Тэгвэл эрүүл мэндийн яамнаас эмнэлгийн тусламж үйлчилгээг хүртээмжтэй болгоход анхаарах болжээ. Энэ хүрээнд улсын 1-р төв эмнэлэг гэхэд дохионы хэлмэрч бэлтгэж эхэлсэн байна. Ер нь бол сонсголын бэрхшээлтэй иргэд маань ялангуяа хүнд зэргийн өөрөөр хэлбэл тийм ээ дүлийн юм иргэд маань үйлчлэхэд маш төвөгтэй. Тэгэхээр эднэр маань гэр бүлийнхаа зарим нэг хүмүүсийг дагуулад явдаг. Энэ бол бас дүлий байх сонсгол бууралтын хүнд хэлбэртэй байна гэдэг бол нийгэм эдийн засгийн төдийгүй гэр бүлд бол маш том дарамт авчирдаг тийм. Тэгэхээр энэ чиглэлээр бол манай эрүүл мэндийн яамны бас бодлогын хүрээнд сүүлийн жилүүдэд дохионы дохионы хэлмэрчтэй тухайн байгууллагуудад тодорхой хэмжээнд тодорхой тоотой байдаг. Тэгэхээр энэхүү ажлын хүрээнд бол манай улсын 1-р төв эмнэлэгт мөн дохионы хэлмэрч сургалтанд сурсан бас нэг 8-аас 10 ийм ажилтан бас байгаа. Сонсгол бууралттай болон бэрхшээлтэй иргэдэд нийгэмд оролцох, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахд маш олон бэрхшээл тулгардаг. Иймээс сонсголын бэрхшээл үүсэхээс урьдчилан сэргийлэх, энэ төрлийн мэдлэг мэдээлэл боловсрал олгох нь чухал. Мөн чихвчний хэрэглэнээс үүдсэн сонсгол бууралт нэмэгдэж байна. Эхний ээлжинд сонсголын бууралттай болон бэрхшээлтэй иргэдийн тоог тодорхой болгох хэрэгтэй. Үүний дараа засгийн газраас өргөн цар хүрээг хамарсан төсөл хөтөлбөр боловсруулах хэрэгтэй. Улс орон бүрд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ өөр байдаг. Монголд сонсголын хүнд хэлбэрийн бэрхшээлтэй 10,000 гаруй иргэн бий гэх тоо мэдээлэл байна. Гэвч эдгээр иргэнд чиглэсэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хангалтгүй байгааг бодит байдал харуулж байна.